За сайн байцгаана уу? Хамтдаа хүчрэгчийн үрэтэ Elf Talk Show-ны маань 6 дугаар дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаараар бид нэр Идэр Баттай ярилцсан Passion буюу хүсэл тэмүүлэл гэж юу вэ? Чиний дотоод мотор гэж юу вэ? Яаж дотоод мотороо юм байнгын асаалттай гал дүрлэлцэн байх вэ те? Тэр сэдвээр ярилцсан. Тэгээд манай Talk Show-нд ирсэн баярлалаа. Зүгээр баярлалаа. Сайхан сэдвийн талаар ярилцах боломж олгосноо баярлалаа. Тэгээд хамгийн ихний асуултаа нөгөө уламжлалт болсон асуулт асууж ингээд өөрийгөө бидэнд бас яг ингээд товчон танилцуулаач. Одоо яг юун дээр ажиллаж байгаа вэ? Юу хийж байгаа вэ? Намайг Идэр Бат гэдэг. Би Бачингийн найз нь. Тэгээд Бачингийн хамтрагч. Тэгээд Бачин бит хоёр хамтраад энэ томч альтернатив сургуулийг үүсгэн байгуулсан. Тэгээд явцын дунд бас Нема ах Солонгой ихчтэй хамтраад одоо Alpha Education гэсэн толоо компани хамтран үүсгэн байгуулагч болсон. Тэгээд тэрнээс өмнө би хөрөнгийн зах зээл, санхүүгийн зах зээл дээр нэлээд удаан ажилласан. Одоо хөрөнгө оруулалтын банкер. Тэгээд би өмнө одоо ч юу хийж байгаа юм бэ гэх юм бол өчтэй мөнгөтэй хүнийг мөнгөгүй гэхдээ айгүй гой санаатай мөнгийг зөв ашиглаж чаддаг хүмүүстэй нь уулзулчдаг. Тэгээд хоёлаа win-win ийм тэмэрхүү юм хийдэг байсан. Одоо ч гэсэн хийж байгаа. Apex Capital гэдэг компани хамтран үүсгэн байгуулагч. Тэгээд би одоо нэг educational sector, одоо боловсруулалтын sector дээр нэлээд олон юм хийлээ. Тэрнээс олон юм сурлаа. Тэгээд Өмнө бас чамтай ярилцаж байхад чиний ярианыг сонсож байгаа даа ингэж ярилцлаа. Өмнө би одоо ингэ мөнгөтэй хүмүүсийг улам мөнгөтэй болгохдаг гэсэн. Тэгээд яг сургууль байгуулад юу яснараа юм жинхэнэ хэрэгтэй хүмүүст нь одоо ингэ хүүхдүүдэд чадвартай хүүхдүүдийн яг үнцэнтэй хөрөнгө оруулалт оруулж байгаа маа гэж үзэж тээ. Чин талаар бидэнд хаваалцаач. Юм өмнө амар лоо баян хүмүүсийг одоо жишээлбэл 300 400 тэрбумтай айлын тийм болцсон хүнийг би дахиад нэг 2 3 тэрбумтай болгоцсон байхгүй юу. Тэгээ нөгөө хүн мөнгөөрөө ч юу ихэ мэдхгүй тэгээ нөхдөд дахиад нэг хаус авах юм уу, дахиад нэг 5 даал авах юм уу, тиймэрхүү одоо хагцсан хүнийг илүү баян болгохдөг байсан. Одоо ч гэсэн тэгж л байгаа л да. Тэгээд харсан чинь Facebook-оор миний нэг ивент дээр ирж исэн, миний панел дээр яг ингээ ярилцсан хүмүүс исэн залуу батчин. Хүүхдүүдийг ингээд 10-10-аар нь супер сургууль руу явуулдаг, явуулж чаддаг. Тэгээд тийшээ явуулж чадж байна гэх юм бол тэр хүүхдүүдийг амар сайнаа нөлөөлж байгаа, амьдралыг өөрчилж байгаа. Тэгээд яа нэг Williams сургууль нэг төгсөгч маань явж исэн марл үлээ. Тэгээд зүгээр сонихоод Williams-ийн төгсөгчийн дундаж цалин хэд юм бэ? Гэт гуглдсан баггүй юу? Тэгсэн чинь бараг 72 сая доллар гарч ирчихсэн. Тэгсэн чинь 72 сая долларыг төврөглөө хөргүүлсэн чинь 200 сая төгрөг болчихсон баггүй юу? Ойролцоо. Сарын. Жилийн 200 сая төгрөг. Тэгээд жилийн 200 сая төгрөгийн орлого олохын тулд биш ч тий. Хэр их хадгаламж хэрэгтэй юм бэ гэх юм бол одоо хадгаламжийн хүүний 10% та байгаа. Тэгээд 2 тэрбумын төгрөг 2 тэрбум төгрөгийн хадгаламжтай байж ич 200 сая төгрөгийн хүүхэн орлого авах байхгүй юу? Тэгээд Томооч Академ юу хийсэн бэ гэх юм бол тэр Марл гэдэг охиныг баяж чи тэр Марл гэдэг охины толгоо оюухан 2 тэрбумын үнэлгээнд хүрчихсэн байхгүй. Тэр хүүхэд маань тэр хадгаламжийг алдаж болдог, үрж болдог. Банкнд ампуурч магадгүй. Марл гэдэг охин баяж чи тэр 2 тэрбум маа хизээч алдахгүй. Насаар нь тэрбумтон болгоцсон. Тэр жил болгон амар өндөр өгөөч өгөөл байгаа. Тэгээд зүгээр мөнгөөрөө ярих юм бол тийм амьдралынх нь чанар нь бас өөрчлөгдсөн. Хүссэн газарт ажиллаж болно, хүссэн улсад ажиллаж болно. Дургүй юм л үгүй гэж хэлж болно. Зүү яачих юм бол удмаараа яг ийм амьдралтай болчихно. Тэгээд ингээд төсөөлчихсэн баг. Тэгээд Бачингийн яриаг сонсож байхдаа ингээд их сургууль дэлхийн нэг дугаарт их дэлхийн топ сургуулиудыг ийм хүүхдүүдээр жигүүлнэ гэж байгаа байхгүй. Тэгээд мөрөөдөл нь яг юу байсан бэ гэх юм бол Бачингийн мөрөөдөл томч академийн мөрөөдөл 10,000 хүүхдийг ингэч яа гэх юм бол шүү дээ би зөв дотор нь толгоон дотор бодож исэн 10,000 хүүхд ингэж амьдрал нь өөрчлөгдчихлөө. Тэгээ тэд нэр 20,000 30,000 40,000 хүүхдтэй болчихно. Тэгээ ингээ 3 үе дамжчихжээ шүү дээ. 3 generation ингээд дамжчих юм бол ингээл multiply хийсээр гаад чи баг хэдэн зуун мянган хүний cohort болчоод бүр солиотой хамгийн өндөр нөлөөтэй
хамгийн өндөр өгөөчтэй, хамгийн sustainable те урт хугацаанд ингээд тогтвортой эдийн засгийн одоо нөлөөтэй юм биш үү? Тэгээд ингээд бодсон чинь би ч яг хөрөнгө оруулалтын банкераар ажиллаж байгаа. Тэгсэн жинхэнэ хөрөнгө оруулагч биш ч те. Энэ томоожин энэ бачингийн ажил хийж исэн юм юм байна. Яг гэх юм бол хов хоосон ямар ч үлгээгүй юмыг олон жил ингээд хүчтэй болгоод тэгэл тэр бүмд нэг 100 100 гаруй төрүүлчих юм байна гэдэг би бодож исэн. Тэгээд ингээд вау. Нэ тэр нөө mind blown гэсэн мим байгаа штэ. Яг тий би өөрөө яг тэр мим өөрөө болцсон. Тэгэл вау гэл тэгэл энэ залуутай уулзах гэсэн юм байна гэдэг. Тэгээд бачингийн араас баг 6 9 сар гүйсэн штэ. Би ингээд жоог хэлдэг юм би я баг бачингийн араас бачингийн эхнэрээс нь ч удаан гүйсэн баха. Тэгээд 9 сарын дараа намайг тоогоод бит хоёр нэг подкаст хийгээд тэр подкаст биш үү те Apex Capital LLC гэдэг YouTube channel дээр байгаа шүү. Цаг 48 минутын ярилцсан амар кул. Би дүнгийн цай буцаад олсон. Тэгээд тэр бол шүү те бачин бит хоёрын анхны conversation. Шууд амар vibe-лал. Тэгээд орой тэгээ тэрний дараа ресторан ороод хэдэн пи уугаад тэгээ тэндээ зүгээр дуусгаагүй заяа мань хүний гэрт нь очоод тэгээл баг тэр өдөртөө баг 14 цаг хоорно ярьсан баха. Тэгээл бачин бол би сургууль нэмэр байна. Тэгсэн би чиний сургуулийн хөрөнгө олт юмаар байна. Тэгээл шүү дээ ингээл лайфар манай сурагчид ингээ үзэж байгаа. Тэр conversation шүү дээ is the beginning of all of this баха. Ямар сонирхолтой. Тэмүүт аа Энэс айгаа бас нэг сонирхолтой асуулт гарч ирлээ. Бидний одоо өнөөдөр ярих цаас идэвхтэй төсгөөс 14 цаг ярилцж байна гэдэг чинь одоо бацангийн одоо юу яах пешн байгаа шүү дээ. Ийм олон хүмүүс хэдэн 10,000 хүмүүс ийм тэлхэд гаргана. Мундаг ийм хөрөнгө оруулалт нэг. Тэнгүүд тоорын энэ пешн яаж ийм мат хийгээд 14 цагийн ярианд яаж ингэж нэг нэг ийм одоо моторыг асаасан тийм ярилцлага үүссэн бэ? Яг го миний хувьд бол тэр санхүүгийн юм бол пашн жоохон өөр үүссэн байж магадгүй бачингийг харахад ба шүү дээ. Тэр нөгөө бачингийн ярьдаг шүү дээ. Нэг significance гэсэн байгаа, gratitude гэсэн байгаа, financial reward гэсэн байгаа шүү дээ. Нэг амар нийтдээ миний өдөөс нэг амар ингээд олон юмнаас кайф авж байгаа. Олон их үсрээс нөгөө кайф авдаг юм баггүй бачин. Одоо мэдээч одоо нөгөө гайгүй хүн шиг амьдарч байгаа. Тэгээ цалин нь бол болж байгаа. Гэхдээ тухайн үед яг хуу тэргээ дэшүүлээ гэж ярьчлаасан л да. Гэхдээ дэшилсэн. Бүчсэн тэгэл хамгийн суур юм баггүй тэр нь хангалттай. Тэрнэр бачин өөрөө ч их санаа зовох хэрэггүй. Ягаад гэвэл бас супер сургууль Williams төгссөн юм чинь тэрнэр нэг anxiety гэсэн юм ерөөсөй байхгүй. За хоёрдугаарт нөгөө significance гэд нэлээд өндөр ягаад гэвэл ийм олон хүүхдүүдийг ингээд супер дараагийн төвшөнд амьдарч байгаа ийм амар гоё нөлөөтэй сайн үр дүнтэй ажил хийж байгаа юм чинь тэрнээс айгүй их кайф авдаг. Тэгээд айгүй их gratitude эргүүлээд авдаг. Тийм хүмүүс нь баярлаа талархлан авдаг. Тэгээд томоожин гэдэг ажил маань биш ч тийм зүгээр нэг хуруу уншуулаад цалин авдаг ажил юу гэсэн биш хэвгүй. Нэг олон юмнаас тэр мэдрэмжийг аваад тэгээд биш ч тийм тэнэг биш юм бол заяо. Вампир биш юм бол. Тэ им ажилд угаасаа дуралч л таарна. Тэгээд тэр пашн угаасаа төрчих واخхой. Манай энэ томж нь ажиллаж байгаа хүмүүсийг харах юм бол солиотой юм шиг 5:36 гэсэрэг дасгал хайгыг жүжицу хийгээд ингээд шүнжин ажиллалт тэгээд биш тэг нэг дугаар дотроо ингээд өөрийнхөө өсөж байгааг мэдэрч байгаа. Цалин мэдээж бууж байгаа. Тэгээд сайн юм хийж байна. Тэ ажилгаа ингээд харчаад өнгөрсөн 7 хоног би юу хийсэн бэ? Хэмэл захирлаа илүү баян болгоцсон. Тим ерөөсөй байхгүй тийм. Ингээд өөр нэг олон юмны ингээд кайф авж байгаа. Олон урамшуултай ажил хийж байгаа болохоор тэр пашн өөрөө гал насчдаг хаа гэж бодож исэн. Тэгээ би зүгээр бачингийг ингээд харахад харж исэн дээр үеч гисэн өмнө ч гисэн одоо ч гисэн ингээд харахад вау мундаг залуу. Ямар азар ингээд айта таарлцсан. Яг их юм бол дахиад нэг жил явах байсан бол хин нэг нь мань хүн тэр сургууль босгоо алид хийчих гэсэн байхгүй ямар азар би яг зөв тайминг 9 сар араас нь гүгээд гэхдээ ямар азар би яг зөв цагтаа зөв хүнтэй уулзсан байг л боддог. Тэгэл тэр пашн угаасаа гоё юм хийж байгаа болохоор пашн авчдаг хаа. Зүгээр ингээд мөнгө ингээд унаалаа шүү дээ. I don't think би бол нэг хаасан шүү дээ. Тэр амар инээтэй түүх байдаг байхгүй юу? The King and the Magic Lamp заяо. Жохон ярьчих уу? Тийм. Окей. Нэг хаан байгаа заяо. Дүнгэж сайн хаан болсон, аав нас орсон заяо. Тэг ингээл
ингээл дотроо өөрийнхөө амар мундаг гэж мэддэг заяа. Ирээдүгээ бас мэддэг заяа. Тэгэл ингээл надаа ингээл нэг kingdom байна. Kingdom-ыг одоо монголоор юу гэдэг вэ? Хаант улс. Хаант улс байна. Гэтэ яа надаа хоёр байх байж болохгүй. Тэгэл ингээл цэрэгээ ингээл бэлдээл, генерал ингээл юм бэлдээл. Тэгэл хажуулынхаа юугаа авч хап залгичих байхгүй. За одоо хоёртой олчлаа. Тэг ингээд генерал мэл ингээл хүмүүс ингээл ирдэг. Яг дөрөв байж болох юм бол. Дөрөв тий. За тэгтээ байж ийм жоохон бэлэн биш байна. Тэгсэн чинь яаж ч цэргүүд нь хүрээд ирээд оо энд нэг лам байна. Гойлох чин лам. Тэг зүгээр нэг бандажтай, нэг хүнжилтэй. Тэгтээ мань хүн юу эзэмшдэг юм бэ их юм бол ийм magical нэг lamp одоо ийм гэрэл. Аладдин шиг. Тэр lamp байж тээ. Юу хийдэг юм бэ их юм бол эсвэл хүсэл хэлэх юм бол байж тээ. Тэр хоёр дахин нугалдаг. Гэсэн оо. Наад гэрэл чи надад хэрэгтэй юм ба штэ. Яагаад надад гойлох чин энэ гэрлийг ингээд шал дэм юм ашиглаад байгаа юм бэ? Тэ? Би илүү гоё юм хийх боломжтой штэ. Би ингээд дотор манай улсад амьдарч байгаа хүмүүсийг ирчлөөн хүргэж болно. Бүр ингээд бүгдээр амар гоё чинэлэг гоё амьдарч болно штэ. Шал хайр юм гойлох чин ийм юм байх хэрэггүй. Надхаа надад олоод ир. Гэл ламыг авчдаг байхгүй. Тэсэн чи лам ийм том, ийм хүнд гэрлэр чи чидэн гар чи яах гээд байгаа юм бэ? Тэр нэм бас царай муутай. Надаа ийм гоё ингээд алмаацтай амар том том алтан хамаагүй жижигхэн хамаагүй тухтай гэрэл байна штэ чийдэн байна штэ. Зөв солилчээ. Би чиний чийдэнг зүгээр хадгалчээ. Миний хааны музейн дотор хадгалчээ за. Аа удмаараа дамжиж ирсэн гэрэлшүү ингээд би болохгүй хэрэггүй. Баярлаа хаантаа. Ур дуудсан маш их баярлаа. Маа хоолн дайлсан баярлаа. Гэхдээ би танд гэрлээ өгч болохгүй уучлаарай. Би бол танд юус үгүй гэж хэлмээргүй байна. Тэгтээ үгүй хэлэх хэрэгтэй. Уучлаарай, уучлаарай, уучлаарай. Тэг яваад өгч болохгүй. Эсвэл хаана уурладаг? Муу амьсгаа чинь. Яаж байгаа юм? Тэ? Хайрын юм. Тэгэл ингээл уурлаад, уурна хизээч үгүй гэж сонсоогүй. Уурна цэргүүдэн ягаал наад гэрлээ надаа аваад ир чидэн аваад ир. Эсвэл нөгөө цэргүүд нь зодоод нөгөө ламыг алчдаг байхгүй. Алаад гэрлээ наваад ирдэг. Тэгээд гэрлийн ингээд чидгийг авсан чинь ингээд байж та аа вау найс мөн юм уу л үгүй тэгэл өрөөлөг байа орч заа амар том өрөө амар тансаг тэгэл ингээд гэрэл чидэнг ингээд барьцдаг заа яа тэг ингээд хей чи хүсэл биелүүлдэг мөн үү гэсэн чинь чидэн гэрлэн ярьд эхэлдэг байхгүй яа би чи нөө бүх хүслийг чи биелүүлээ гэсэн чинь ваа миний хаан тулсыг дахиад нэг даблтчих гэсэн чинь гэрлэн том хаан минь ээ ийм мундаг гэж юу даблдах дөрөв нугалчул яа гэсэн чи тийм ээ дөрөв нугалчий гэсэн чи за дөрөв нугалчий гэсэн чи нөгөө гэрэл нь дөрөв гэж юу тань шиг ийм мундаг аа 8 нугалчул яа гэсэн чи одоо хойлоо ярьчих шүү тий 8 нугалчий гэсэн чи гэрэл нь 8 нугалан гэж юу 16 байвал яа гэсэн чи нөгөө воо тийм шүү дээ 16 нугалч гэсэн. Аа гэл ингээл тэр л удаасаа байж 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 байж. Тэ энэ үргэгийг нэг тооноор алтар дүрхэж. Тэг гэрэл нь юу тоон? 2 тоон байвал яадын гэсэн. Яа 2 тоон гэсэн. Тэгтээ хэн бодлоо? Хаант минь. 4 тоон байвал яаж гэсэн. Яа 4 тоон. Ингээ явсарган. Тэг ингээл би ингээд 100 авгаатай болмаар хэрэг гэсэн. Тань шиг мундаг хаан. 100 авгаагаар яад. 200 авга гэсэн. Амнаас нүс гарахт ээ 200 гэл ингээл явсан яваал байсан ч биш үү тэл нэг хаантан гэрэлтэй ингээл ярьсаар гал 5 хоног ярьсан заа галзуурцсан амнаас нүс хатаад өгцөн өгцөн тэгээ за what's the moral of the story шунлтэл шолон бол тэр хүн байна шүү дээ хизээ хангалттай юм гэж юусэн мэдрэхгүй passion муу юм уу үгүй мэдгэдэггүй заа яа тийм учраас тэр нэгдүгээр өөрийнхөө өөртөө нэг хязгаар тавих хэрэгтэй тийм this is enough here I'm энд хүрч юм бол би амар ингээд баян энэс хойш би ингээд мөнгө хөөж болно л тоо гэхдээ this энэс хойш биш тэгвэл тэр хаан амар ядуу сэтгэлтэй байсан байгаа зү дана хангалтгүй хангалтгүй даблт гэж аа аа ингээл тэгвэл нөгөө гойлох чинь лам байгаа шүү дээ баян байсан байхгүй аа мөнгөтэй биш гэхдээ баян this is enough одоо би өөр юм хийе тэгэл яг хуу бачин ингээ харах юм бол дотор амар баян аа Тэгэл тэр бас амар impressive байсан. Аа. Энэ хангалттай одоо энэний араас нь авчаа. Тэгэл ерөнхийдөө ийм хүн хүмүүс нэг хавар. Аа. Тэгэд би бол өрөөндөө орохтой шүү. Нэг өрөөлөө орохтой. Ер нь өмнө заяа. Дандаа ингээд би хамгийн ухаантай юм гэж мэдэрдэг байсан. Бачандаа уулзсан.
сухан байна ч. Тэр үедээ ч гэсэн тэгэл вау. Ийм тохиолдол хавар. Энэ гайд би хөрөнгө оруулалт хийх юм байна гэд бодож ирсэн. Тэгэл надтай миний хөрөнгө оруулалтыг манай Apex Capital хөрөнгө оруулалт авсан. Тэгээ дундаа бас зөндөө хүмүүс нэгтсэн. Одоо Нима, Захирал, Солонгой гэж бас байгаа. Тэгээ бүгдээр айгүй баяртайгаа ийм мундаг хүмүүстэй хамтарч байгаа. Тэгээд ганцаараа мундаг биш олон олон мундаг хүмүүсийг бас дагуулад дагуулаа ирсэн гэж сонсож жоохон муухай сонсогч магадгүй. Гэтэ анар од шиг 20 хэдэн настай амар залуу ийм мундаг эмхтэй би л амьдралтаа хараагүй. Сумья гэсэн жоохон сонин. Sorry Сумья. А тэгтээ амар мундаг супер. Тийм тэгээд соронц шиг өөр юм мундаг хүмүүсийг цулуулчдаг хүрээлэлтэй болсон манайхан. Тийм амар гайхалтай. Тэгээд саний бас нэг соронц шиг гэдэг дээрс бас нэмэлтээр хэлэхэд одоо яг нэг зорилго бид нэр хатсан баг шүү дээ. Тэгээд яг тэр зорилгын төлөө хамтдаа хүчрэхчээ гэдэг тэр олон хүнийг хүчрэхжүүлэх гэдэг зорилго нь бүх хүмүүсийн яг юм манай байгуулсан бүх хүмүүсийн яг юм сэтгэл зүртэй ингээд өөрөөс тийм зорилгоуд нь ингээд нийлээд тэгээд улам ингээд том болоод одоо яг энэ компани бас ингээд яг нэг пешентэй хүмүүс ингээд явж байгаа гэсэн үг шүү дээ. Нэг юм тэмүүлэлтээр юм нэг гал болж ингээд хамтдаа асан гэсэн үг. Хин нэг нь үгүй би алттай болно тий. Би цайдтай болно гэж бодож байгаа биш. Яг ингээд хүн болгоны хүч хөдөлгөөн гэдэг нэг пешентэй бас нэгдэг гэж боддог. Окей. А за тэгээд пешн шүү дээ. Миний бодлоор community гэсэн мэдрэмжээс бас нэлээд болдог аха. Тэгээд харах юм бол шүү дээ. Зүгээр ажил олгогчоос ингээ үнсгэс ярих юм бол би жоохон хуурай ярьчих. Хөрөнгө оруулагч ажил олгогчийн зүгээс ингээ ярихад байж тээ. Эхлээд одоо жишээлбэл та хизээ нэг цагт өөрийнхөө компани та болъё эсвэл гарааны бизнес стартап эхлүүлъя тээ. Entrepreneur болъё гэж бодлоо гам бол байж тээ. Нэгдүгээрт юу хэрэгтэй мэх юм бол ажил нугалдаг хүн хэрэгтэй. Нуу арын даадаг хүн. Арын даадаг хүн маш чухал. Компаний суурь бол тэр. Гэтэ ганцхан тэрүүр явж болохгүй. Гэхдээ ийм арын даадаг ажил нугалдаг хүмүүс нь арай л одоо 100 хүний дунд 20 хүн тийм байгаа. Хавар гэхдээ байдаг. Окей. Тэмэрхүү хүмүүс одоо би аахгүй. Нэгдүгээр одоо би тэр 20% та би орсон байна. За дараагийн хүн юу вэ шүү дээ? 100 хүн дотроо нэг 3 4 байж магадгүй борлуулт хийж чаддаг. Бороо оруулдаг. Rain maker гэдэг амар хавар. Тэр хүн байна шүү дээ. Яа гэвэл их юм бол хүн болгоны цалингийг хангуулдаг. Компани амьд одоо ам байх хэрэгцээг одоо нөгөө цусны хэрэгэлт бол мөнгө шүү дээ тийм хүмүүсийн цалин боон төрөөс төлн ба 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 тэрийг хангах чаддаг нэг 3-4% 5% байж магадгүй тэрийг бас сурах боломжтой. Гэхдээ нэгдүгээрт эхлээд тэр 20% та орцсон байх хэвээр дараа нь тэр 5% лөө ингээд дэше явсараа борлуулалт хийж чаддаг тийм. Тэгээ супер хавар. One among 100 maybe 1000 хүний дундуур нэг цөөхөд is a community builder. Одоо яг нэг community үүсгдэг. Бачаа бол тийм. Амар ховор амтан community үүсгэж чадж байгаа. Ийм community-тэй нөгөө хүний цусны бүлгийг өөрчлөөд одоо манай чирнийл ягаан байгаа шүү дээ. Тийм болгоддаг хүн билав Монголдо maybe яа бачаа л ганцаараа одоо миний мэдхэм. Гэхдээ тэр нөгөө одоо нөгөө nomads гэсэн төгөө байгаа шүү дээ. Төгөө also community builder юм шиг солиод байхгүй. Тийм хүнтэй таарлах юм лээ шүү дээ. Зүгээр тэрэл явчих. Never let them go. Тэмхүү зүйл яа. Тэгээ тийм юмнаас шүү дээ. Community үүсгэчээд нэгдүгээр компани санхүүгийн зүгээс тий ирээдүйдээ өсөж гинэ. Тэг ингээ юу байхгүй. Одоо жишээлбэл хэдүүлээ үргэлж нэг хилтэс дотор нэг ажлын байр дээр хизээч дэвшгүй дээшлэхгүй заяа. Мага юм бол хизээний цагт бид нар өйтөж واخхгүй. За томж дотор юу болж байна гэх юм бол шүү дээ. Ингээ нэг сургуул. Хоёр сургуул. Тэг удахгүй дөрөн сургуул. Гадагшаа. Technology компани. Тэгээд бид нар одоо нэгэн контентер ажиллаа. Тэгээд ингээд нэгдүгээр бачин өөрөө ингээд борлуулалт авчиж чаддаг, бороо оруулах чаддаг. Тэр нэмээд юм community builder. Тэгээд арын даатыг одоо Сумья маань байгаа, манай Анурат байгаа, бид нар ингээд супер мундаг тэгээд солонгоч гэсэн амар супер rain maker тэг. Одоо бороо ингээд барин мөндөр оруулдаг юм багхгүй. Тийм мундаг хамт олон болохоор ингээд компани үүсдэг. Тэгээд өсөлттэй компани дотор ямар гайхалтай юм юу би болдгоо юм шин орн зай. Тийшээ нэгдүгээр тааш шүү дээ. Золбоо гэдэг хүн өөрөө өсөөд хөгжөөд тийшээ ингээд өсч олно. Тэгээд нэмээд ингээд өндөр болж байгаа учраас чиний алтан тушаалт дээшлэн, чиний эрх мэдэл дээшлэн. Тэгээд бас мэдээж одоо тэр урамшуулах гэсэн юм байгаа. Significance гэсэн юм байгаа. Тэгээд бас нөгөө цалингаараа.
чиний санхүүгийн ирээдүй бас нэг дор миний санхүүгийн ирээдүй баталгаатай юм байна. Миний гэр бүл ингээ баталгаатай юм байна. Би үргэлж нэг шишин юм сурч байна. Би дотроо ингээ хөвчөж байна. Да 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 да. Тэрийг бүгдийн мэдрэмжийн авсараагаад passion. Би л тэгж бодож байна. Зүгээр ингээ ээжийнхээ гидснес гараа аа санхүүч идрээд хөрлөө. Тэ ингээ тийм юм байхгүй хаа. Ээ зүг зүг. Түл чи яг passion гэдэг за инженерч байсан болон ухтарч байсан болон чи яг ингээ passion гэдэг нь яг ийм юм юм аа гэдэг юм. Өөрөө тодорхойлт бий гэв. Сайн бол яг ийм байдлаар бас компани passion үстэй гэдэг. Яа. Үсгий хэллээ шүү дээ. За. Муу зүгээр асуучих л та. Анх удаа чи юм зураад зурж байхдаа ямар шиг байсан? Санжин уу? Санжин. За. Хэдэн настай? Би та сургуульд ороог байсан гэхээр нэг 5 мав настайсан байна. Гой зурсан. Гой зурсан. Шууд уу? Аа, гой зурсан гэж боддог тэр үед. Аа, окей, окей. Би айгу дуртай байсан болохоор. Аа, окей. Халуун сав мав ингээд гар мараа ингээд тавьж байгаа зураад. Хүмүүс хүн хин нэг чамайг дэмжсэн үү тэрэн дээр? Аа, дэмжсэн. Аа, манай хамаатны ах энэ тэр чи дажгүй зурч чи зураачлах юм шүү. Аа, окей. Тэгээд тэрнээс хойш тэгээ яаж явсан одоо? Одоо нэг дугаарт шүү дээ цаана нэг emotionally нэг чам нөлөөлтэй хүн чамайг дэмжсэн байна тий. Гаднаа нэг юм scaffolding гэдэг шүү дээ. Байшин барьтнаа нөх каркасын хам барих та. Ингээд нурхсахгүй ингээд дэмждэг байсан байна. За. Тэгээд яг ганц хоёр зурдаг гэсэн дээр сургуульд ороод би зурч чаддагтаа гэж боддогс чинь хүүхдүүдтэй болцонгод аим надаас илүү зурдаг хүүхдсэн. Машин энэ тэргээ амар гоё зурдаг. Тий. Тэнгүүт аа би нэг зурч чаддаг биш юм байна гэж бодчихсон. Тэгэл сонгол байсан тий. За боли. Эсвэл тэр нь бол юу яахгүй. Аа нөгөө би тэний би ингээд нөгөө юу штэ тэр Dunning-Kruger effect тий. Би ингээд мундаг юм байна. Би ингээд амар л би латг юм байна гэх. Яг жинхэнэ одоо дундуур нь чаддаг хүмүүсийн дундуур нь ороод ирчихээрээ шүү дээ. Одоо манай томоочонд орсон 10-11 дугаар анги, 12 дугаар анги хүүхдүүд яг энэ мэдрэмжийг авсан байхаа тэр Dunning-Kruger effect. Хуучин сургуультай I'm number 1. Яг манай томоочонгийн дундуур орсон чи оо би амсха, би хамгийн гоо амсха гэд боли гэсэн шантарчдаг байхгүй. Тэгээ болохгүй. Шантрахгүй хамгийн чухал нь шүү дээ. Emotional support зөвлөгөө чи чаднаа гэх хин нэг нь дэмжсэн бах те. Эсвэл ингээл яг тэр үед бол тийм бол нэг бүр нэг нэгдүгээр ангид орсон номерс тийм хүүхдүүд нэг машин зурж ирээрээ гэдэг машин зурсан нэг хүүхд гой зурсан байсан. Аа энэ та гой зурсан юм байна. Би чадахгүй мэн даа гэж бодсоо дараа нь ер нь энтэй адилхан зураад үзтэн билээ. Адилхан зураад үз. Тэгэл яг олон юм юунууд айгүй олон байсан. Гэтэ эцсийн үндэ яг одоо бол би зурч чаддаг юм байна. Угаасаа олон зурдаг юм байна. Зурх бол миний биш юм байна. Гэтэ зурдаг хүнтэй би найзлж болох юм байна гэдэг бодолтой. Аа тэгтээ одоо тийш ингээд өөр тийш яваад медиа креативити талаас ингээд явцсан шүү дээ. Ингээд нэг дуурт миний таамаглаараа чамайг дэмждэг хүмүүс байсан баг. Тэгэжвэл чи ингээд өсөж байгаа мэдрэмж маш авсан. Шилбэл чи ингээд 200 гартаа хүний дунд байсан бөлөө шүү дээ. Дана үргэлж хамгийн сайн зурдаг байсан бол би бол тэр пашн болохгүй байх гэж бодчих. Нүү тэнийг эго болчихно. Өсөж чаддгүй шүү дээ. Тийм учраас тэр пашн гэдэг маань ингээд хоёр талтай байгаа хэрэг гэж бодчих. Нэгдүгээрт нүрэн дээр унах хэвээр. Тэгээ буцаад босоод дараагийн шатанд хүрдэг. Тийм мэдрэмж өгөх хэвээр байх гэж бодчих. Тэр өсөл дэвшил гэсэн байгаа. Тэгээ нэмээд өшт те. Тэр significance бас авах хэрэгтэй байгаа. Зөв пашн гэдэг ингээд гэрл асаач гэсэн юм байхгүй гэж бодож байна. Ер нь тэгээд хажуудлаа нэг role model байх хэвээр байх гэж бодчих. Одоо шилбэл ингээ харах юм бол миний доор одоо дадлаг хийж байгаа хүмүүс эсвэл надтай цуг ажилладаг хүмүүс ингээд баг багаар ингээ явсаар хагаад тэр мөнгө санхуу уусчдаг юм шиг осмосис гэдэг байгаа шүү дээ биолог дотор илүү concentrated шингэнээсээ нөгөөдөл нь ингээд бодис ингээ явж шиг тиймэрхүү функц бас байгаа хаа. Тэгээд орчин байх ёстой. Тэгээд тэр нөө дэш урд нь явж байгаа хүнийг ингээ дагаад ваа би чадах юм байна гэсэн мэдрэмж ингээ байх ёстой. Тэгээд ингээсээр байгаа л нэг хагас жилжилэн дотор пашн үүсч байгаа. Гоё юм хийж байгаа юм байна. Тэгтээ ингээ яг одоо би тооны машинтай ээжийнхээ гиснес ингээл гараагүй чи бас ингээ стайлс пантай те ээжийнхээ гиснес пүт аа креатив золбоо тэгээд төрөг баха. Хэдүүлээ бүгдээрээ тий түнгүүд саний яриан дээрээс бас нүний одоо грит юм тууштай байдал тийм нэг зүйл дээр юм тууштай байх байх нь чиний яг нэг зүйл patient өсөлт тэмүүлэлтэй болохт нь ингэж бүр ингэж суурийг ингэж бадраа зэм яа
Тэр бол тэр grit бол яа тэр grit бол яа цаана гэж probably genetic нэг талтай. Тэгээ бас нөгөө хүмүүжил байгаа хаа. Тэгээ боож өгдөө. Тийм. Тэнгүүт яг энэ хатуулжил гэе бодонгууд бас над нэг бодтол нэг авиастай нэг юм өгөөд ч тэ нэг нэг хувийн авиас 99% хөдөл. Оо яа. Үнэн. Тэгвэл тэр одоо 99% хөдөлмөр гаргана гэдэг бас их сэтгэлийн төвшөлттэй ингээд шамтрах үеүүд байна. Тэгээд ингээд хаяад явчих сэтгэлүүд байна. Тим үеүүд чинь яг л зүгээрэд юм ла. Чиний бодлоо. Чам тим үед байдаг гэсэн үү? А зөндөө байгаа. Тэгэд одоо ингээд сонсож байгаа хүмүүсээс бас асууч. Чамаас бас асууч. Чи өөрөө 10 жилийн дараа золбоо гэдэг хүн яаж төсөөлч? Хаана хүрсэн баймаар байгаа? 10 жилийн дараа. Тэгээ та ч гэсэн өөрөөсөө асуугаар 10 жилийн дараа та нар яг ямар шатнаа хүрсэн байгаа? Одоо камер дээр байгаа хүмүүс бас асууч. Who are you gonna be in 10 years? Тэ? The best case scenario төсөөлч. 10 жилийн дараа бүр ингээд ингэсээр байгаа золбоо хаана байх юм? Хэн байх юм? Who are you gonna be? За, мэндэ яриад өгөөч. Манай болохоор яг 10 жилийн дараа Vision board яриад байгаа шүү гэсэн. 10 жилийн дараа нэлээд ин кино хийцэн тийм яг тэр кино нь болохоор энэ хүмүүсийн хүүхдүүдийн яг сэтгэлийг хөдөлгөсөн одоо бидний хийж байгаа хүч хэрчүүлэг гэдэг концепттэй. Тэгээд яг тэр төрлийн киногаараа одоо iconic юм уу тийм тэр төрлийн inspirational киногаараа юм мундаг гэсэн одоо Нолан яг юм өөрийнхөө юм стайлараа мундаг гэсэн юм найруулсан бас тийм тодорхойлолттой болсон. Nice. Бодлоо. Окей. 10 жилийн дараа тэр золбоо байдаг байгаахгүй юу? Аа. Тэ байгаа. Зөө ёо. Аа. Ну тайд ингээд бла бла квантум физикс ба ба ингээд бодож үзье зөө ёо. Тайч гэсэн ингээд хүүхдүүд байна шүү дээ. 10 жилийн дараагийн та нар тэр яг төсөөлсөн шиг хүн байгаахгүй юу? Аа. Байгаа. Одоо ч гэсэн байгаа. Exists. Yeah. The question is how the fuck are you gonna meet him? Яаж тэрнтэй ингээд ойлоо гар барьч. Яаж ингээд уулзах юм бэ? Аа. Өнөөдрийн залбоо 10 жил дараагийн залбоо яаж тэмдэг уулзах юм? Яаж? Тэр хүртэл одоо тэгэл you work your ass off баггүй юу? You sacrifice? Зөө. You sacrifice. Тэр 10 жилийн дараагийн залбоо 10 жилийн дараагийн чи юу шүү дээ? Бурхан баггүй юу? Is a god зөө. Тэг чи тэр бурхан руугаа очиж өдр олгон овоон дээр очиод золиослох хэвээр. Тэгчихэж тэр бурхан чам дээр гээд. Хотоо ингээд наадмаар ингээд гадагшаа ингээд амлахны авчих гэж штэ. Хүмүүс шаалуулаа аваан дээр юу шийдт юм. Fuck me 500 за дээш өсөр 500 төгрөг те. Хамгийн олон хүмүүс 100 төгрөг ингээд шийдчихэж байна. Ихтэй борц. За борц таалах ингээд хатцсан борц. Тэгэл нэг шил арх заяа. Шил архийнхан 90% нь уугаар шаачдаг. Тэгээ бурхандаа ингээд залбирдаг. Би ингээд гоё аялья. Тэ бүтнээр ингээд илэг бүтэн гэлтэй арья. Тэгээ чи тэр аян замын бурхан байл гэж бодъё л да. Чи 100 төгрөг өгчээ. За нэг хатцсан борц өгчээ. Шил архины 90% нь уучаад нэг хот барь гүлтэж юм. Чи бурхан юу гэж бодох юм? За доороо чи дуугийн хаалтан да гэж бодлоо. Бүр ингээд дөрвшөөд байгаа юм зү. За тэгээ чи ингээд ирээдүйн 10 жилийн залбаа шүү дээ. Бурхан баггүй. Тэгээ таатас асууч цай. Өдөр олон тэр овоон дээр очиод you have to give the sacrifice баггүй. За тэгээ таамар шүү дээ. Тэр 100 төгрөгө өгөөд байна уу? Шил архиа бүгднийг нь уучаад тавиад байна уу? Хатцсан борц өгөөд байна уу? Эсвэл байна шүү дээ. Чаддгаараа золиосч гин уу? Бага бүх хөнгө тавьж гин уу? Бага бүх цагаа тавьж гин уу? А? Шилээ бүтлэр ингэ тавьж гин уу? Өөрөө араас нь ирчээд уусан ч яадгийн. The sacrifice is important. Тийм юм хийж гин уу? Тэгэх юм бол энэ шүү дээ. Тэр бурхантай уулзна. You gonna meet yourself. Яа бүх чи хойлоо. Yeah! Сайн уулзлаа. Woohoo! Тэрхүү. Тэгэх юм бол энэ шүү дээ. Man, 10 years шүү дээ. 10 жилийн дараа уулзах юм. Уулах чинь юу? You gonna meet the same you. Ямар сайд юм бэ те? Сайд үсттэй. Яг 10 жил нараа яг адилхан идрээ. Зүгээр older, slower. Илүү хэрэггүй.
амар сайд үзтэй. That's it. Sorry. Аа, тэнцэс бас яг хүүхдүүд үзчихсэн маань айгу саний шиг ойлгож авсан байх гэж бодож байна. Өөрсдөндөө тэг өдөр болгон нэг талах зихэр 500 төгрөг шиг нэг тийм үн цэнгүү юм баг юм мэдээлэл хөрөнгө оруулалтыг өөртөө оруулснаас ингээ өдөр болгон гэж 10 жилийн дараа өөрийгөө ямар байгаагаар төсөөлөөд тийм хэмжээний мэдлэг мэдээлэл хөрөнгө оруулалтыг өөртөндөө оруулзаараа гэсэн. Тийм тэгээд түрүүний тэр 99% practice 1% talent гэсэн юм байна шүү дээ. Тэрнтэй амар холбоотой байхгүй. Яг тэр хүн манай 12 дугаар ангид нөө ану гэсэн юм хэрэгтэй охин байгаа шүү дээ. Хийлч. Өдрийн 8 10 цаг ингээ хийл ингээ л давтаал байгаа. What the fuck те? Цэцэрлэг хүрээлэн дотор найзуудтайгаа тэ? CEO ороод гом идээд найзуудтайгаа тэнд дугуун унаад маазраал ингээл явж бол. Тийм байна. Гэхдээ мань юу хийгээд байгаа? Өдөр олгон. Цагаа золиослоод байгаа хэрэг. Яагаад вэ юм бөлөө шүү дээ. 10 жил дараа бүр ингээд дэлхийн тайзан дээр хийл тоглож байна гэд өөрөө төсөөлж байгаа хэрэг. And she is so desperate to meet with Anu in 10 years who's amazing as fuck баггүй. Тийм л. Тэ би шүү дээ өөрөө 10 жил дараагийн идэрийг бүр амар тодорхой төсөөлж байгаа. And I so burn inside there. Миний дотор ингээд is burning баггүй. Тэр идэрийг би заавч уулцсна. Cuz he exists баггүй. Тэгээд тэр хүн уулзах юм бол эс би мөр дотор өхмөр юм шиг санагдаад байгаа байхгүй. Яа. Тэж бодож. Дээрс бас одоо төнгөд нэг цагийн менежмент хэмээн өслөө цагаа өөрийнхөө цагийг үнэлэх гэдэг бас нэг зүйл гарч ирсэн юм л дээ. Тэгвэл чи одоо 30 минут юм хэрэггүй Facebook ухаад ч юм те нэг тийм ашиггүй өнгөрөөд нь эсвэл чиний одоо 10 жилийн дараах одоо залбоо идрээ одоо чил одоо сарын 100 мянган долларын цалинтай болцсон байлаа гэхэд нэг цагийн хөлс чинь ямар үн цэнтэй вэ гэдгээр өөрөө төсөөлөв те. Тэгээд одоо миний нэг цагийн хөлс одоо 100,000 доллар юм бол би тэр 100,000 долларыг зүгээр юм хэрэггүй юмд зарцуулаад байна уу эсвэл ирээдүйд тэр 100,000 долларыг олдох хэмжээний үн цэнэ өөртөө өгч чадчихна гэдэг дээр бас хүмүүс бодлоо одоо цагийн менежмент гэдэг зүйл дээр өөрсөндөө харах хандлага үзэл бодол нь сайн өөрчлөлт юм санагдаж байна. Өдөр 24 цагийн урт тий тэрнээсээ одоо за дэше үсрээд нэг 8 цаг унтлаа гэж бодъё л та. 8 цаг унтдаг. Яа өдөр 24 цагтай тэгээ тэрнээсээ за 7 цаг унтлаа гэж бодъё 10 математик бол математикээс бол 7 дугаар анги 2 удаа удирсан одоо яа шууд мэдэрч юм. За 24 цагаас 7 цаг унтлаа гэж бодъё л та. Тэ. Тэгэл нэг хөөрхөн цаг үлдчихэж байгаа 18 цаг үлдчихэж байгаа. 19 17 цаг үлдчихэж байгаа. За. Нааш цаашаа иш тишээ тээвэр мэрэх юм бол 2 цаг тасчих хэд үлдчихэж байна. 15. 15 цаг үлдчихэж байгаа. За 7 цаг ажиллаж байна. Хэдэн цаг үлдчихэж байна? 15-аас 7. Тэ. 8 цаг. 8 цаг үлдчихэж. Окей. 8 цагаас 1 цаг гоо сайхан 0 мол тэ. Хасчих. Хэд үлдчихэж? 7 цаг. 7 цаг үлдчихэж. Тэр 7 цагийн хугацаанд чи юу хийж байгаа юм бэ гэж асуух хэв. What the fuck are you doing with the 7 hours? Netflix, маазрах, television, Facebook, Instagram. Ким болж штэ тэ. Өдрийн 7 цаг. За окей. Тэгээ дахиад нэг 2 цаг өөр юмлаа зарцуулчих. 5 өдрийн 5 өдрийн 5 цаг. 7 хоног хэдэн өдөртэй вэ? 7 өдөр. 7. За. 35 болчихно тэ. За 35 үржүүлхэн 56 7 хоногтэй тэ. 30. За яаж тооны машин очиж. 7-ны 35 цаг үржүүлхэн 56. Гэхдээ жилийн 1000 за 2000 цаг гэдэг яч те 2000 цаг. Окей. Цагийн хоёлоо өөрөө нэг цагаа хэдэр өмлөх үү? За энэ 10 дугаар ангийн хүүхдүүдийг төсөөлч. 10 дугаар ангийн хүүхдүүд. Тэгээ цагийн 10000. 10000. Окей. 20 сая. 20 сая. 20 сая. 20 сая яахгүй. Хөрөнгө олно.
Жилийн 20 саяын хөрөнгө оруулалтын үнэтэй хамт 100,000-аар ботход. Тэгээд энэ бодит хөрөнгө олдохгүй. Тэгээд байна шүү дээ. Улам ингээд нас яваад ирэхээр энэ дүн илүү болно. Тэгээд тэр 20 сая жингнээсээ хөрөнгө олд шүү. Бэлэн мөнгө та нарын данс манс карт нь ерөөс орохгүй ийшээ орчихно. Нэ 20 саяын хөрөнгө оролт талхаар. Доор хайж 20 сая. Дээш тэ цагийн 100,000 төгрөг биш аахгүй. Миний таамаглаар нь 20-30,000 төгрөг золтой байгаа. Одоо миний доор ажиллагаа жишээлбэл ихшээ байгаа шүү дээ. Яг манай сургуулиу орохдоо яг юу хийж ирсэн чөлөө цагаар би ерөөсөн мэдэхгүй байна. I don't know. Тэгтээ одоо биш ч тэ юм сурсаар агаад яг бодит жишээнүүдээр ажилласаар агаад биш ч тэ миний таамаглаараа одоо зүгээр чөлөө цагаараа мань хүн хэдэн компаниуд руу санал болгоод сарын 500,000-аас сая төгрөгийн цалин шууд авчих. Яг үе хэм бол өш тэ өнгөрсөн 6 сарын хугацаанд ийшээ юм чигсээр агаад хөгжүүлсэн байхгүй юу? Яа. Тэгээд би бас өөр их ингээ цагаан үнэлэх юм бол нэлээд тэнэг тоо, тэнэг өндөр тоо гарч байгаа. Тэгм учраас тэр 20 сая ингээ депозит болчоод дараа жилд өш тэ дахиад 30-40 сая төгрөг яг үе хэм бол илүү ингээ үнцэнтэй хүн болоод ирээд байх юм бол цаг чинь илүү өндөр болчих. За 20 сая эргэлчээ дараа жилдээ 60, дараа жилд 120. 3 жилийн хөдөлмөр 120 сая төгрөгийн хөрөнгө энэ дотор би болчихно. 3 жил Facebook ухаал social media хийгээд лах юм бол нөгөө ихлүүлсэн хүүхэд нь 120 сая төгрөгийн хөрөнгөтэй болсон. Энэ дотроо чи 0 хэвээр. Хизээч гүцэхгүй. Яг үгүй чи 3 жил нухсныхаа дараа 120 болчихно штэ. Энэ нөгөө 120 та хүүхэд биш те. Дараагийн 3 жилийн дараа тэрбум болсон. Хоцроо л яваад нэг. So the cost of та. Дараа зундаа би ихлэнэ. Тэ. Агуугуу энийг авда би заалч хүүцэн. Юу лээ? Ямар солонгос алтарсан солонгос жүжигчин хин би мэдгүй л байна л да. Энэ одоо ТВ шоу гарчлаа. Энэ заалч хүү үзэх гэсэн байна. Да. Ингээл за би дараа жилээсээ энэ бэлтгэлээ хийнэ гэх юм болно шүү дээ. Маань энэ бол нөгөө ингээд хоцорч байгаагийн торгуул шүү дээ. Is insane. Insane. Тэр бүр ингээд солиотой заяа. Гэл pro skills ах нөө график дизайн хэрэггүй те банана энэ дараа болё шүү дээ те is insane хоо the cost of нэг зуны хугацаанд зүгээр ингээд chill out хийх нь is the бүр ингээд mind blown insane те а тэх нэг сайвал бүр амир ерөнхийгөр бодож өдрийн нэг 5 цаг гаргалаа шүү дээ. Тэгээ яг үндэ бол бас тэр автобуснд явж байгаа цагтаа хүртэл өөртөө хөрөнгө оруулж ийж болно тий. Айгүй олон зүгээр хүнтэй харилцахтай хүртэл одоо бид хоёр ингээд харилцахтай би өөртөө хөрөнгө оруулалт орж ийн. Энэ подкастыг үзэхээр орж ирсэн асуулт асуух цаа хүмүүс бас өөрсднөө хөрөнгө оруулалт орж байгаа гэдгүүдийг бас айгүй ойлгож явах хэрэгтэй. Тэгээд өөр нэг жишээ би sorry ярилцсан асуултуудын бүр ингээд хайжак хийгээ явчихсан. Тэгээ sorry сайн ингээ нилээ их мөнгө ярьчлаа тий. Аха. За. Тэгвэ шүү дээ энэ хөө энд сууж байгаа хүүхдүүд сонсож байгаа хүүхдүүд бүгдээрээ мөнгөнээр анхаарцсан байгаа. Аха. Аа гэхдээ мөнгө биш шүү. За. Тэг нэг юм асууч. Аа. Хоёлаа нэг арал дээр байлаа гэж бодъё. За. Чи заасч дээ. За. Би тариач. Аха. Окей. За би хаяа заас хитмээр байгаа. Чи хаяа бас талах хитмээр байгаа тий. Хоёлаа юу их вэ? Хоёлаа тохиролцсон. Солилцсон тий. Солилцсон. Окей. Хойло тэр жижиг арал дээр ингэ явж байгаа заяа. Тэгсэн чинь ингээд явсаар агаад арал маань арал дээр ингэ илүү олон хүн ирсэн. Одоо нэг 6 хүн болсон. За. Загс чин, тариа чин, мужаан. За. Өөр хин байх байж болох юм. Барилга чин. Барилга чин, имж. За. Им тавлаа. За одоо хэдүүлээ яах юм? Нэг чи миний чи ингээд загсаа ингээд бариал яваал. Нүү хүн ингээд загс ахуу махуу ингээд бартрын хим юм хийх үү амт тэнэг байгаа ч тийм нэг баланс нэг үгүй болчих. Ингээд үргэлж өдөр олон шинээр ярилцсан л аа. За хэдүүлээ тгүүл яах юм? Дундаа юу тавих уу? Аа нэг юм бидний үнцнийг нэгтгсэн нэг мөнгө гараад ирчихэж байгаа хөө. Мөнгө гараад ирчихэж байгаа. За окей. Тэгэл жишээлбэл одоо ийм ориглон ерөөсө дөрөөж болохгүй. За бидний эдийн засаг дотор нэг мөнгө тавьчих. Окей. Тэгэд тайд өшт те. Ажил ороод ажил олгогчтой юу ярьдаг юм? Орсноо дээр. Энийг ярьдаг тийм. Мөнгө ярьдаг. За окей. Мөнгөний араас нь яваад штэ. За окей. Тэгсэн чинь штэ тийм. Чи загс чинь, би тариа чинь, бусд хүмүүс бүгдээрээ ажил хийхэ болчих. Аа. Зүгээр юу ч хийхгүй бай. Аа. За.
Одоо энэний үнц нь юу? Наах гоо хайрггүй жаадч тавих. Тийм үнц нь алга болж байгаа зү тий. За тэгсэн хэрнээ мөнгө яг энэ байхгүй. Аха. Тэгсэн хүн болго эний араас нь гүгэдэг. Аа. Аа ойлголоо. За. Өөр сонир багаз. Тэгсэн ингээд зал одоо зүгээр ингээд бодоход байна шүү дээ тий. Залбаа чи яаж баяжих юм бэ? Гэнэх юм бол энэ шүү дээ хүн болгоны толгоон дотор байна шүү тий. Илүү их мөнгө олох хэрэгтэй. Аха. За. Тэгтээ одоо шүү дээ загас чин залбоо яаж баяжих юм? Илүү олон загас байх. Илүү их загас байх ёстой. Илүү бүтээмжтэй байх ёстой байгаа ч тийм. Илүү энэ хамаагүй байгаа ч тийм. Тийм. Энэ зүгээр чиний бүтээмжийн үүсэл болохгүй юу? Аха. Тэр ерөөсө хүүхдүүд хүмүүс нь ойлгохгүй заяа. Аха. Илүү их үнс нь өгч байгаа. Илүү их бүтээмж хийж чадж байгаа. Ямар нэгэн байдлаар. Doesn't matter what заяа. Энэ дагалт байхгүй. За 10 жилийн өмнө шүү дээ. Би 10 жилийн өмнө хийд наснаас. 17. 17 настай. За окей. 10 жилийн өмнө байж тээ. За золбоо. Чи интернет дээр видео өдөр алган видео тавиад. За яа. Чамаг 4 сая хүн үздэг болчоод. Тэгээ чи баяжна гэд байгаад би чамд ярих байсан бол чи намайг юу гэж хэлэх байсан? 10 жилийн өмнө намайг 4 сая хүн үздэг. Тэгээ YouTube хийчих. YouTube гэж мэдээгүй л дээ бид нэр тохоо. Тэгтээ ингээ хэлчих л та. Чи ингээ тоглолт тоглоомаа тоглоо л. За яа. Twitch ч юм уу YouTube дээр заяа. Тэгээ чамайг тоглоом тоглож байхдаа хүмүүс нь хараад and you gonna be rich хэмэл чи надаа юу ч хэлэх байсан. Би яг сайн солиороо дагараа яа. Цайл. Юу яриад байгаа юм бэ те. Би зүгээр л ингээд тоглож байна. Би өөр юм байна гэж бодсон. Чи юу яриад байгаа юм бэ ингээд те шархад л яв өдрөө. Лам тоглоод ингэж баяжна гэж юу хэлсэн юм. Тэгтэй шүү дээ амар сайн. Одоо тэгсэн. Амар crazy байгаа ч те. Бидний амьдарч байгаа цаг үе бүр ингээд Аз жаргалын оргилтер бид нар гусч байгаа хгүй юу? Яг гэх юм бол бид нар энэ чи ингээ загсны явах шаардлагагүй болчихоо. Би юм тариха байж бол бид нар ингээд үүсмэлийн эдийн засаг дээр явж байгаа зав. We creating content заяо. And we're getting rich заяо. Тим боломж байгаа үйдэ. Чи боттоо. 1000 жилийн өмнө шүү дээ. Roman Empire заяо. Нэг guy ингээд чулуу ингээд бутлаа л. Тэгэл тэргүүрээ баг бүтээмж байхгүй заяо. Яг гэх юм бол ганцхан биенийхэн булчин байгаа чулуу бутлаад тэргээрээ өдрийнхөө мөнгө олдог заяа. Тэгээ чи ингээд тааж ирээд үсгэрэд бро чи яг контент хийхгүй юм. Яа, сонир байгаа ч тэгээ. Тэгсээ одоо хүмүүс контент хийгээд мөнгө олж байгаа, ир чөлөөтэй амьдарч байгаа амар креатив ажил хийж байгаа. Бид нар бүр ингээд аад шаргалын дундуур ингээд амьдарч байгаа. Тэгсээр нэг ингээд unhappy хүмүүс байгаад байгаа нь би нэгдүгээр гайхаад байна заяа. Яг нэг юм бол it's insane ахгүй юу. За Тэгэд өшт тэ хүмүүс ингээ мөнгөний араас нь яваад байдаг заяа. Гэтэ the way заяа хүмүүс одоо үнц нь өгдөг тэр value өгдөг тэр productivity is different now баггүй. Is creative. Тэр хүн хүчин хөлс гаргаад тэр байхгүй болсон. Ийм эдийн засагт ажиллаж байгаа. Тэгэд forget about the money баггүй. Тэр үнц нь бүтээгээд and you gonna be rich баггүй. We live in crazy times заяа. We live in crazy times. Тэгээд мөнгөний араас нь явах байлч. Create value for other people. Тэг юм бол өштэй passion өөр зүг ингээ төсөөлтөө guys төсөөлөгч байгаа зүтэй. Шууд ингээ нэг юм гал асчихаг ш. Fuck he's right. Аа үнэн ба штэй. Гэт яах ёстой юм бэ ингээл гал асаал and then use that fire тэг passion гараад өгч баха. За за за. Баярлаа. Амнаас хүүс гарчлаа. Окей. А одоо бидний дараагийн хэсэг рүүгээ орох цаг болсон байна. Тэгээд үзэгчдээсээ асуулт асуух хэсгийг эхлүүлээ. Яг бүгдээрээ гараа өргөөд тэгээд нэг нэгээрээ асуултаа асуугаа. А тэрнээс өмнө хүүхдүүдээ гараа өргөж байгаа би нэг хүүхдүүдээс фол явуулаад эдрэгээс юу асах вэ гэж асуусахгүй гэсэж байна. Нэг асуулт нь яаж өөртөө ийм амар ихтэй гэдэг юм бэ гэж. Аа нэг юм анзаарсан байх тий. Эхлээд байж тэгээ delusion-аар эхэлсэн. Ууса. Өөртөө яаж юм ихтэй? Мундаг болохоор өөртөө итгдэг. Яа яа яа. Ингэж яж болд юм уу? Дотоод ихтэй би яг зүгэж бодд юм аа. Тийм. Би өрөөнд нэг өрөөл гараад хамгийн ухаантай нөхө гэж бодоод хамгийн бүтээмж нь баха. Тэрнээсээ ерөөхдөө нэмэлт итгэлтэй болсон.
Тэгтээ ингээ хаяа бас нэг үнэн штэ. Аха. Гэтэ хизээч дотор байгаа нэг өөртөө ихтгэл нь бутрахгүй. Сайн мэдгүй нэг хаанаас. Аха. Бэж гараа. Яа, миний өөрөө ихтгэл биш штэ. Ханаас гарч исэн байх юм бол Walk of 3 гэдэг тоглоомоос гарсан баха. Яг юм бол амар их тоглолтог байсан. Тэр зүгээр Dota шиг биш. Яг жинхэнэ one on one duel тоглолтог байсан баггүй. Хамгийн хэцүү хамгийн одоо чамаг ингээд гутруулдаг баггүй. Яг гэх юм бол багаараач тоглохгүй. Тэ Dota бол 5 хүн хамт тоглодог шүү дээ. Тэгэл а энэ амсгаанаас болж ингээд манай баг алуулсан ингээд шалтгаан хэлж болох баггүй. Гэтэ ганцаараа нүүн хүнтэй нэг duel one on one тулаан яаш та ягаад ялгцсан байх юм бол толгой чи өөрөө суугаасан болохоор ялгцсан байхгүй өдөр болгон тэр conversation заа би өдөрт нэг 15-аас 20 тийм дуул тоглодог байсан нэг нь 15 минут ингээд ясаар агаал би тэр нэг кайф авдаг байсан готтордаг байсан гэдэг яаш ясаар агаад тэгэл л шүү дээ тэр аймаг мөч дотроо би номер 1 нь болсон Тэгэл яг хуу эрэгтэй хүн Монгол эрэгтэй хүн жоохон юм амсангуудаа ингээ би Чингис хаан гэсэн үгтэй явдаг шүү дээ. Тийм хандлага надад байсан тэгэл ингээл хамгийн сайн байсан болохоор ингээл аа гэл. Тэгэл яг ингээд тэмцээлээ явж байгаа хгүй тэгээ өөр бусад өрсөлдөгч хараал. За 2 дугаар байр нь хийм бэ гэл ингээл солиороод явуулъя. Надад нилэн эго байгаа. Тухай удаж гисэн. Тэрнээс эго юм би болцсон баха. Тэг зурагтаар хитэн амар ингээл Larry Bird цагс тоглож байгаа шүү дээ. Нэг 3 point contest, 3 оны contest ингээд бөмбөг шидээд тэгээ ороогүй байхт нь шүү дээ. Ингээд ялцлаа гэх юм. That is fucking cool гэд. Тэгэл ингээд дараагийн тэмцээн дээр ингээд амар онгорол ягсан. Хин 2 дугаар байранд орох юм бэ? Миний араас. Тэгтээ шүү дээ. Нэг удаа тэгсэн чинь би өөрөө 3 дугаар байранд ороо. Яа бас яа дава талтай бас сул талтай. Тэгтээ яхаа өөргөө ингээ ил тавиад би шатгад билчихүү гайс. Тэгэл тэгээд нэг дуу байр нь орчих юм бол шүү дээ. Амар буст авчлаа. Тэрнээс конференс. Тэгээд дараа нь покер тоглоод компьютер тоглоом тоглох байлаа. Интернетээр покер тоглоод тэргээрээ би 17 настай найзуудтайгаа дундуур 70,000 долларын мал ингээ олчдөг гэсэн байна. Яа, тэгэл өнгөрч ирсэн л да. Клаб маа бороод мөнгө цацаар 300 долларын шампанск ингээ зүгээр ингээ нүүрэн дээр асгаж ингээ ууж байна. Тэнэгтэж өгсөн. Тэрнээсээ нэлээд эгөөтэй болсон. Тэгээд нөгөө яа, гоё ажил хийдэг болохоор тэгээд тэрнээсээ л гэхдээ яг одоо ийм ингэж өөртөө ихтгэлээ болно гэж юусэн байхгүй. Яа, тэр competition-наас болж нэлээд өөртөө ихтгэлээ болсон баха. Тэнгүүд би сайхан Тони Робинс нэг номыг уншиж эхэлсэн байхгүй. Тэгээд тэнд дээр нөгөө өөрөө стандартыг яг зөв тогтоох хэрэгтэй. Хүмүүс стандартыг өөрөө ингэдэг би ингээд өөртөө итгэдэггүй яг ийм стандарттай тогтоочингууд. Тэгээд тэнгууд яг тэр юунд байгаад юм өөрөө тэрнээсээ дэжт гаргаж чаддгүй. Тэнгууд яг чиний ярианд сосонгууд би одоо Dota-гийн тэмцээн эхлэх юм чи өөртөө л чи. Би угаасаа Dota Warcraft 3-ийн тэмцээн эхлэх юм чи хэлж чи. Би угаасаа нэгт орно. Ингээд стандартаа ингээд нэгт тогтооч чи. Тэнгууд тэрнийхээ төлөө ингээд яваад тэр нэг өөртөө итгэлийг нэг ингэж нэмэгдүүлээд алдах юм бол би нэг байх хэрэгтэй шүү дээ гэдэг итгэлийг үүсгэх юм болов гэж бодогдлоо. Окей. За асуулт асуух. Хүүхдүүдээс асуултыг сонсъё. Байна уу? Сонсогдож байгаа бидний. Чатер хэдэн юм шивцсэн багш мэн тэг хоёр. Үгүй. А тийм үү. Чатер ярьд юм. А микрофоно асаагаад шууд асуугаарай хүүхдүүдээ. Асуулт шинэ. Яаж бүгдээрээ бод асуултуудаа бодцсон нь ярианд ороод. Бодоод байна. Яг тамираа энэ төрөл бүр амар бодцсон шээс нэг уруулаа. Бүгдээрээ л яг бодцоох шиг байна тий. За тэгвэл та нарыг асуух гээд би дахиад нэг асуулт асууч. Энэ бас яг манай сурагчдаас Slack-ээр ирсэн асуулт тийм үү та буцаад өсвөр насндаа очивол юу хийх байсан бэ гэж аа өсвөр нас гэдэг нь 15 6 насна ба. Тэгээ яг энэ майндсеттэй байх л та. Тэгэх юм бол бүр алхаад өгөх тийм. Оо алнаа. Би хизээш friends zone болохгүй юм бэл. Аа. Яа, teenager насны хувьд шин хамгийн том өвдөл октод намайг friends zone гэдэг байсан. I will never forgive you guys. Одоо never. Яа, энэ майндсет тэг биш тэг. А тийм үү. Яг зүгээр яг миний сонирхыг алдчихлаа үү. Яг 17 настай да очиод тэг. Чинээс юм
нөгөө shift хийх боломжтой ч тийм үү? Тийм үе байсан мэл чи юуг нь өөрчилж аа өөрчилж явах гэсэн бэ? Би бол шууд writing өдөр болгон төв бичих байхаа. Яа. Архан болж шүү дээ. Та яг сам мэдгүй байна. Гэхдээ Apex Capital гэдэг компанийг яаж үүсгэсэн бэ гэх юм бол шүү дээ. Хүмүүс миний бүтээгдэхүүнийг худалдаж авч байгаа хгүй. Манай Pity Хаан банкнд мөнгө хадгал. Манай компани бүтээгдэхүүнийг худалдаж ав. Гэлж яах вэ? Зүгээр ингэ хэлчих юм бол шүү дээ. Pity Хаан банкнд мөнгө хадгалаа. Манай компани бүтээгдэхүүн авчих гэх юм бол чи. Чи хийм бэ? Хаан банк бол найдвартай танад яах гэж итгэх юм бэ гэд байгаахгүй. Тэрийг яаж давах юм? Нөгөө хүн болгонтэй ингээд тулаад ингээд хайрцаа манайхан юм шүү маа ингээд болохгүй байхгүй. За тэрийг яаж хийсэн бэ гэх юм бол шүү сурчлаа байхгүй. Sales ability байгаа шүү. Sales skill бичих чадвартай холбоотой байхгүй. За хоёул ингээд ярьж болон заяа. Би Apex Capital гэдэг компани мэдж байгаа. За Хаан банкнаас илүү өндөр өгөөч авчиж байгаа мэдж байгаа. Өөртөө 100% итгэлтэй. Гэтэ энэ доктор тархин суудсан байгаа мэдлэг мэдрэмж байгаа шүү дээ. Perfect дэлхий байсан бол заяа. Ийшээ USB stick хийчихээ. Чиний толгой руу ингэ дамжуулж амжуулж. Аа, okay. Take my money. Тийм боломж байхгүй. Аха. За, гэхдээ тэр адилхан эффектийг би яаж хэрэгжүүлэх боломжтой? Бичих чадвар. Тийм ээ. За, одоо биш би бас Facebook-аар өөрийнхөө номоо зарж байгаа. Аха. Зах зээл дээр 10,000 ном байгаа. Одоо ойролцоогоор 2,000 ном зарагдсан. Which is good money. Тэ яаж хүмүүс миний номыг зарах уу? Бичих чадвар. Дахиад бичих чадвар. Facebook дээр, Instagram дээр юм бичиж байгаа. Хүмүүс аргумент өгч байгаа шүү. Тийм. Ийм үнс юм байгаа шүү. Тийм бичиж. Залбаа хизээний цаг чи сахуун ирчлөөтэй амьдмаар байна уу? Аха. Окей. Хувцаагаараа шүү дээ. Хүмүүс амар өндөр ашиг олж байна. Тэр бас сурмаар байна уу? Я сумаар хавцаа гэж юу гэдэг юм бэ тий хадгаламжийн хүү одоо 10% болчтой өгшөн аа тий тэгснэ ингээд хүмүүс ингээд лааж өгч штэ чи тэрнээс хоцорч штэ аа яаж юм би яг тэр төлийн мэдлгүй болохоор хоцроод байгаа юм байна тий уушаагүй 20 сая төгрөг юм байна ном аа замын заагаад өгч аа сахуу ирчлөө чинийх аа ийм хэмтэх би юу гэсэн бэ сая аа борлуулалт хийчихлээ яаж Доктороо цэгцтэй бодсон. Гоё аргумент хэлсэн. Тэгээ энэ хаанаас гарч ирсэн бэ гэх юм бол бичих чадвараас гарч ирсэн байхгүй юу? Би түрүүн яриад байсан шүү дээ. Компани доктор нэг 5% нь амар чухал rain maker гэдэг байгаа шүү дээ. Бороо оруулдаг хүмүүс нь. Гэт толгойн доктор байгаа аргумент шүү дээ. Ингиж ярьч юм уу л шүү дээ. Яг энэ санаагийг байна шүү дээ. Золбоогийн тархин доктор суулгах юм бол is gonna buy байхгүй юу? Тэгээ шүү дээ. Чи миний номыг уншчих юм бол жигнээсээ санхуу хэрчлэл нь хөрчих юм уу л шүү дээ. 20 сая төгрөг яг юу юм бэ? Бүр ингэ хэлээ тоо байгаа ч гэсэн. За одоо мөнгө. За. Тэр чадвар байхгүй юу? Окей. Тэгвэл шүү дээ. Тэр чадвар нь бас амар сонирхолтой заяо. Тэр 13-т байгаа сургууль бичих чадвар нь босгоцсон байхгүй юу? Аа. Презентацийн хийсэн. Бизнес планыг бичсэн. Тэгээд Ягаад би ийшээ хөрөнгө олох гэсэн бэ? Гэт нэг асуулт байгаа шүү дээ. 80 хуудас дээр ингээд бичсэн байна. Яг 80 хуудсын хинч уушгүй. Тэгтээ ихний 5 хуудас дотор шүү дээ. Is so well written. За бүр гайхалтай бичсэн болохоро. Take my money. Тэр бүм 500 сургал босц. So би одоо өсвөр наснаа буцаад ирэх юм бол шүү дээ. Yeah, fuck that Warcraft хурбаха. Poker maybe. Poker yeah maybe. Тэгтээ тэр бичих чадвар. Одоо зүгээр яа онлайнаар миний ном биштэй өдөрт 4 ном гэл зарагтаал байгаа. Нийтдээ зүгээр өдрийн 80,000 төгрөг зүгээр ингээд номоор орч байгаа хгүй. Тэгээ PDF заяа. Хэвлэлийн зарлч байхгүй. Би ингээд хаалнаа би хийжээш үлсэхгүй юм байна. Ягаад гэх юм бол тэр номыг нэг дор бичсэн. Тэгээ тэр номны ингээд бичиж байгаа копирайтинг явуулчлагаа тэр ингээд намайг ингээд суурь нь хангаж байгаа. За одоо санхүү ирчлөө гэсэн нэг сургалц заяа. 100,000 төгрөгийн төлбөртэй бас ингээд 7 өнөختө 20 ширхэг зарагтаад байгаа. 25 ширхэг зарагтаад байгаа. 2 сая 500. Яаж орж ийнэ гэх юм бол бичих чадвар. За дараагийн ном бичиж гээ.
тэрийгээс би баг 10,000 ном зарчих واخа гэж бодож байна. Ягаад? Because it's well written. Тэгээ бид тэр сурчлагын амар гоё бичнэ. Видеог нь амар гоё бичнэ. Тэгээ ингээд сайн цэвэрхэн бичдэг, тодорхой товч бичдэг хүн биш үү те. Товч тодорхой оновчтой ярьж чаддаг. Та энэ намайг анзаарсан бол шүү дээ. Нилээн оновчтой ярьж чаддаг болсон. Ягаад вэ гэх юм бол би сайн бичдэг болохоо. Тийм учраас өсвөр насндаа тэр бичих чадвар нь амар чухал. Тэгээ бичих чаддаг болчих юм бол шүү дээ. Төрүүний чиний ингээд ярмаар гүйсэн юм биш үү те. Ягаад чамтай уйрхс юм бэ? Бам бам бам. Бас бичнэ. Ягаад идрээ friend zone байхгүй юм бэ? Бас бичнэ. За. Тэгээд одоо бид нар хүүхдүүдээ өргөдлөөр авч байгаа гэсэн бас бичих чадвараас нь харцтай адил бол амар нөлөөчтэй өргөдлөөр өөрийгөө яаж илэрхийлсэн, юугаа онцлж гаргаж ирж байна. Хүмүүсийн бичиж байгаа юм нь харах юм бол шүү дээ. Зарим хүүхдүүд ингээд вау ямар цэгцтэй боддог юм бэ? Дуус шүү дээ. Ухааныг илэрхийлж байгаа. Хоёрдугаарт ингээд цаг хөрөнгө олт хийсэн. Ингээд харагдаж байгаа. Тэгээд care байгаа шүү дээ. Attention to detail. Тийм юм бүгд бичих чадвараас харагдаж байгаа. Амир олон зүйл харагддаг тий. За окей. За би дахиад асууя. Асуулт асуух хөөхт байхгүй юу? Асуулт асуух хөөхт байна уу? Чат нэмэгдсэн байна уу? Аа нэг чат аа. Нэмэгдчих. Үгүй юу? Бичиг сурмаар байвал хаанаас эхлэх вэ гэдэг нь? Хэдүр ангийн хөөхт вэ? Аа хартай. А бичиж сурмаар гэдэг нь одоо яг нэг зөв цэгцтэй одоо зүгээр бичнэ гэхээс ингээд замраг өвчлөлт чтэй. Яг юм яг оновчтой бичиж сурвал яг хаанаас эхэлж бичиж сурах зүгээр гэдэг. А зөвөр номнууд байгаа writing that works гэсэн ном байгаа. Одоо миний Instagram дээр ингээд түүх story байна. Өчтөр би нэг story хийсэн л дээ. Аха. Байна уу байхгүй нь хараадах. А байхгүй мэн. Гэхдээ би одоо ингэсгээ нэг story хийчихье. Writing that works гэсэн ном байгаа. Тэрг яаж болно? Ogilvy on advertising. Игшээ байна уу? Игшээ тэр нөгөө номнуудын нэрүүд энэ чат дээр шидчих. Ogilvy on advertising, writing that works, saying it simply, slideology, to resonate гэсэн номнууд байгаа. Presentation, advertising, sales, copywriting, to get writing, business writing юу байгаа. Я тийм. Тэгэд 12 дугаар ангийнхан тэр миний тас дээр бас миний writing хичээл байгаа. Яагаад? Байгаа шүү дээ. Тас систем дээр миний writing хичээл байгаа шүү. Тийм тий. Тэгэл үү шүү дээ. Everyday writing. Өдөр болгон бичих хэрэгтэй. За. Англиар ч байна уу, монголоор ч байна уу хамаагүй. Яг тэр тэрхний хамгийн том булчин хөгжүүлдэг хамгийн хэрэгтэй юм тэр writing баггүй. Тэр тархины булчин хөвчсөн байвал шүү дээ. Одоо жишээлбэл амар энгийн тэр боловсруулын номны бизнес болгоцсон байхгүй юу? Тэгээд номныхаа юм бизнес болгоцсон. Тэгээд тэр боловсруулын контентоо бас бизнес болгоцсон. Тэ? Бичих чадвараас үнслээд өнгөрсөн 3 сар явахцаанд. Тэгээд тэрний одоо сарын борлуулалт 30 сая төгрөг болсон. Тэ? Тэгээд цэвэр ашиг нь 20 жилийн сарын 20 сая төгрөгийн ашигтай болсон. Одоо 2-3 сар явж байгаа хгүй. Тэгээ би дүнгийн өчтөр хөрөнгө оруулагчтай уулзаад за энэ компани байна. 20 сая төгрөгийн борлуулалт тэр бүм төгрөг үнэлгээ 25% авчих. 200 сая 250 сая төгрөг надад өгч. Мэ. Амар цэгцтэй ярьсан, презентацийн цэгцтэй хийсэн, санал аягүй гоё цэгцтэй буулгасан. Тэгэл цаг уулзаад 250 сая төгрөг босгоцсон. Компани үнэлгээ 3 сарын өмнө эхлүүлсэн компани үнэлгээ тэрбум төгрөг болсон. Because of writing. Хи хоосноосаа үнц нь босгочоод хүн болгочтой санал болгоод одоо бодит юм болсон. Insane. Because of writing. Тэгээд үнц нь баггүй. Дахиад хүмүүст юу ямар үнц нь өгч ийнэ гэх юм болэ шүү дээ. Энэ хөтөлбөрийг дагаад энэ номыг унших юм болэ шүү дээ. Ажиллахаа болчих. Ирчүүлүүд амьд. Я тавхан жил гүрийгээд чинь ирчүүлээд болчихно. That's the value. Тэргийн амир гой үнц нь өгж байгаа. Хүмүүс тэрийн үнц нь авч байгаа. And that's тэгээ тэр ингээ бизнес болсон. Амар чухал. Тэгэ шүү дээ. Мундаг захирал
айгүй оновчтой ярьж чаддаг захилууд тушаалаа айгүй сайн хийж чаддаг хүмүүс шүү дээ. Сайн бичиж чаддаг. Одоо бачинтай та ингэж хамт ажиллах юм бол шүү дээ. Бүх юм амар тодорхой хэлдэг байхгүй юу? Аа. Золбоо би яг ийм хүлээлттэй байгаа шүү. Би яг ийм юм хүсэж байгаа шүү. Тэ. Чиний тархин дотор шүү дээ. Өөрийнхөө хүлээлттэй, өөрийнхөө өсөж байгаа юм аа. Чамд амар гоё сайн дамжуулж чаддаг болохоор сайн өдөртөгч. Бачинтай ярьсан ч бачингийн имейл харсан ч бачингийн instant messenger Slack дээр тийм message уншсан ч communication амар тодорхой бичих чадвар нь амар сайн болохоор confusion байхгүй. За ийм юм хүсэж байгаа юм байна. За ийм юм хийх гэсэн байна. Маш сайн ойлгоод за урагшаа ингэж алхахчул зүгээр юм байна. Чи хуучин туршлага ингээ ашиглаад үзчих юм бол гоё явчихгүй. Тийм учраас удирдлагын төвшөнд ажиллая гэх юм бол шүү дээ. Мэн. Тэр бичих чадвар нь амар чухал. Тэ. Муу захирал байж тээ. Муу даалгавар өгдөг. Тодорхой биш, confusion. А юу гэсэн юм бэ? Ойлгомжгүй. Тэ бизнес нь failed ч гэхгүй. Тэ бүтээгдэхүүн дээр яг адилхан. Яагаад томоож нь хүүхдүүд сурахснаа? Бас яг л пам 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 аргумент хэлэх хэрэгтэй. Яагаад энэ бүтээгдэхүүн явах хэрэгтэй юм? Пам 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 аргумент өгөх хэрэгтэй. Яагаад чиний комик унших хэрэгтэй юм? Пам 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 коми аргумент өгөх хэрэгтэй. Тэрийг яаж хөгжүүлдэг юм бэ гэх юм бол бичих чадвараараа. Тэгээ тэр бичих чадвар бодох чадварыг хөгжүүлдэг. Тэгээ тэр хоёулын нь хийж чадах юм бол GG well play. GG. Хариулт болчихсон. Барилаа өнгөрөө. За, өөр асуулт асах хүм бай. Шууд асууч. Шууд асуух микрофон болохгүй нөө. Завхлан төр маралцдаг хоёр шууд асууч гэх хэрэгтэй завхлан төр асууч. Юу асууц маа? Хэрхэн өглөө гэрчүүчтэй эхлүүлдэг онцгой хийдэг ритуал байдаг уу? Аа өмнөх өдрөө баг уу? Тагас шүү гайс. Эрчүүчтэй сэрдэг я маргааштай гой ажил хийх ёстой. Тэр нэг тодорхой. Аа fuck би одоо буцаага офс яваа хурга уншууллаа. Аа shit. Гэх юм бол нь шүү хизээж босч чадах байхгүй. So vocation гэдэг англи үг байдаг шүү дээ. Мэдхүү. Vocation амралт. Үгүй. Vacation бол амралт. Vocation бол нь шүү дээ. Латинаар ажил гэсэн үг заяо. А за. Vocation. За ажил гэсэн. Тэгээ латинаар шүү дээ. Амар гоё үг. Vocare бол нь шүү дээ. Дуудна гэсэн үг байхгүй юу? Дуудхаа. Дуудах. А за. Тэгээ чиний ажил чамайг дуудаж гинөө. Vocation гэх юм бол нь шүү дээ. Яг чиний хийж байгаа юм. Цолбаа сэрэчээ. Аа. Ямаа хийя бро. Бүтэмчтэй байя. Чиний ажил чамайг дуудаж гинөө. Үгүй мө. Чиний vocation. Чи vocation-а зөв сонгосон уу гээ. Тэрнээс аха. Аа. Би юм бол. Идрээ! Псаач! Гэл. Yeah! Басч гинэ! Гэл. Тэр сэрдэг байхгүй юу? Тэмч зөв юм сонгосон болохоор. Яа. Нэг асуул байхгүй. Тэр аха. Зүгээр ингээ. Аа. Fuck! Гэл тээ. Яг Тейлэрийг ингээ муулмар байна. Тэгтээ ингээ Тейлэрийн ажил ингээ төсөөлч юм ял ингээл. За өдөржгөө мөнгө тоолно доо. Хурдан шиг ажиллагаа явъя гэсэн. No баггүй. Sorry to every talent in the world. Тэгтээ it's a fucked up job ха. Тэгмэд яг энэ дээрс бас нэг чиний ярианас нэг клип тээ. Өөрийнхөө ажлыг яаж харж байна? Хийж байгаа зүйлээ ямар өнцгөөс харж байна гэдэг бас айгүй нөлөөлж байгаа юм тийм. Манай сурагчдад бол яа за маргааш пичтэй те яанда гэж харж байгаа сурч байх юм бол тэр нь өөртөө л ингээд л дарамт болоод өөрийгөө босгох нь яагаад гэж хэлсэн юм бэ? Маргааш би мөнгө босгочно гэд. Тийм. Today is the day I raise money гэж босч байгаа шүү дээ. Тийм. Өчтөр ингээд босгохдоо өнөөдөр би тэрбум төгрөгийн үнэлгээ хамгаалчихна. I'm gonna raise 250 million гэж боссон байхгүй. Би яаж? Яаж энэ хөрөнгө олох шүү дээ яах вэ? Яг тэр үнцгэс юу юм хардгуу. Өнөөдөр би шаана гэл. Тэгээ түрүүн бас бид нэг үнд өөрийнхөө нэг цагийн үнэлгээг бас бодож үтсэн шүү дээ. Нэг жилийн дотор 200 саяын үнэлгээтэй тархинууд байна шүү дээ, тийм. Тэнгүүд нэг өглөө маргаашаа төлөлдж босохдоо тэрийг үгүй би 200 саяын үнэлгээтэй тархиа доош нь болгож байгаа юу, өсөж байгаа юу, миний хийж байгаа юм тэр 200 саяыг өндөр болгож байгаа юу, үгүй юу гэдэг бодож сэрх юм бол тэр чинь өчсөртэй байхаас өөр яах юм бэ, тийм. Хинт тэрийг өөрийнхөө үнэлгээ доош нь болохыг хүсэхгүй шүү дээ. За.
Дараагийн асуулт нь болохоор өөрийн портфолиогоо ирээдүйн 10 жилд хамгийн жавхлан төрөө. Үгүй ээ, марл цэцэг. Ваа, марл цэцэг. Найс. Эдгээр ингэ марл цэцэг ээ. Марл цэцэг микер ярих боломжгүй байна гэдэг чинь. Марл цэцгийн юу нь харагддгүй. Дүгээр ингэ гэдэг нь харагддгүй. 10 дугаар ингэ марл. 10 дугаар impressive. Тэгээ өөрийн 10 жилд хамгийн их найдвар тавьж би 3 компани. Apex Capital, томч нь альтернатив сургууль, Alpha Education. Яа. Мундаг хүмүүс нь ажиллаж байгаа болохоор хин шиг өнөрч байгаа. Аа. Гэхдээ та IT-ийн өрнө бол хийх боломжгүй хаалттай компани учраас. Тэ? Тийм учраас марл цэцэг асууж ийл та ямар компаниуд авах вэ? Марл цэцэг хийхээ ка. Марл цэцэг хийхээ ка. Марл цэцэг хийхээ ка л хөрөнгө олт хийгэрээ. Аа. 10 жил толгоолоо. Яа би тэр хамгийн их өгөөж авчрах хөрөнгө тэр шүү. За тэгээ бэлэн мөнгө үлдчихэж байна гэх юм бол шүү дээ. Тэр бэлэн мөнгөөрөө бити хөвц заудлаж ав. Дахиад марл цэцэг хийхээ ка л хөрөнгө олт хий. Ном уулдаж ав, сургалт нь суу. Чадвал гадагшааны яваад үз, англилээ сайжруул. Яа бити яа би бол 10 10 дараа ингээ хөөхтүүд дээ шүү дээ. Фак тэр мөнгөөр яат. Өөрөө хөвчүүлэх хэрэгтэй аа. Тэгэл л шүү дээ. Гүрийн сараад мөн хүний доор дадлан хийгээд мөн хүний доор ажиллаад нөө мундаг хүрээлл ороод тэгэл тэр мундаг хүрээллээс нь чамлуу нэг юм уусчихгүй. Тэргэл фасилитейт хийх хэрэгтэй. Тэгэд нэг компьютер өөртөө худалдаж ав. Тэгэд тэр одоо хөрөнгө олт бодоход цаг нараа эртхэм шиг баа. Тэгээ энэ шүү дээ. Энэ хамгийн өндөр өгөөчтэй тэрбум төгрөгийн үнэлгээтэй хүрч боломжтой 10 тэрбумын үнэлгээтэй хүрэх боломжтой энэ нэг толгой гэсэн юм байгаа тийш хөрөнгө олт юм. Infinite return тэгэхгүй. Окей. За тэгвэл заавчгүй хөрөнгөний зах зээл дээр хийх юм бол Apu Mandal даатгал тэгэл болоо. Хөрөнгөний биш Apex Capital дээр дансаа нэгээд тэгээ энэ хоёр компани хүч авч болно. Заавчгүй авъя гэх юм л тэ. За баярлаа. Өөр асуулт юу байна? Одоо сүүлийн асуултыг аваад ерөнхийдөө манай ток шоуны манай дуус хугацаа төгссөн байна. Сүүлийн асуулт байна. Камера дахиад яг бодоод энэ нүднийг хоштос өгөөд юу асах вэ? Оо арткойн яах вэ? Тийм асуух юм аа лш. За за. Аа, асуулт асуух. Аа. Байхгүй бол одоо байхгүй нэ гэдэг чинь одоо хангалттай хэмжээнд ирсэн байна л гэсэн үг шүү дээ. Яа. Асуулт байхгүй нэ гэдэг чинь. Тэгэхээр сүүлийн асуулт ихээс илүү чамд энэ зүйл дээр бидний сая пешн гэдэг сэдв дээр юу нэсэж шүү дээ. Энд дээрс хүмүүст зөвлөмөр эсвэл ер нь үзэгчдэд хэлмээр санагдсан энэ зүйлийг л нэг ярьчихсан юм да гэж бодож байна юм. Тэр пашн зүгээр тэнгэрээс буугаад ирдэг юм биш. Пашн олохын тулд эхлээд нэг шаварц суух хэрэгтэй байх, нүүр нэр унах хэрэгтэй байх. Өөрөөсөө илүү хүмүүстэй өөрийгөө хүрээлэх хэрэгтэй байх. Тэгээд тэр пашн юунаас гарч ирдэг байх юм бол шүү дээ. За би энэ курс сууч юм бол, за би энэ сургалт төгсч юм бол, за би энэ сургалт орч чадах юм бол шүү дээ. Би ингээ пашн олж чадах байхаа худ. Яг тэр түрүүний ингээ читнэ хаан байсан шүү дээ. Би хоёр үтэ болчих юм бол амгана би happy гэл нэг багхгүй. Дөрөв юмтэ болчих юм бол би happy болчих واخ. Биш واخгүй. Амар соно энэ комик хийснийхаа дараа би ингээд болчих юм байна. Эсвэл жишээлбэл комик series байна. Чам нэг том төлгөө байгаа واخ те. За. Тэр яг том төлгөөгээ дуусчих юм бол шүү дээ. Яг гүцээ яасан бол дэрс гоно би emptiness واخгүй. Яг амар олон хүүхдүүд би ингээд яг харж байгаа. Нуу сургуула их сургуула төгсчих واخгүй. Then what? Тэгэхгүй. Яг юм бол тэр яг зорилоо хүрсэн баг. Тингээд хаосон сар оо fuck одоо юу их вэ гэл ингээ суугаад суучих واخгүй. So тэр нэг үр дүндээ хүрчээд нэг уулын оргил дээр ингээ зогсчоод тэрнээ нөгөө passion гарч ирэхгүй, purpose гарч ирэхгүй, meaning юусо гарч ирдэг واخгүй. Хаан гарч ирдэг юм байх юм бол шүү дээ тий. Яг энэ доороос ингээ дээшээ хүрээ гэж байгаа шүү дээ. Яг энэ замдаа тэр passion гарч ирдэг واخгүй. Буцаага харахад оо би ямар гоё явцсан байна. Уршаарал яа битэ чадна. Тэгээ тэрийг одоо traction гэх юм уу да. Ингээд үргэлж ингээд алхам хийж байгаа хэрнээ уршилж байгаа тэрнээсээ passion гарч ирдэг байхаа. Өөр жишээ. Хав арах уу аймаа.
Тэ? За. Ингээл чи айн модло орохдоо ингээд дээр ингээд сар харна шүү дээ. За окей. Эсвэл алтан газ харчих гэж байна. За окей. Алтаа тийшээ явах гэсэн байна. Гэл ингээд айн модло орно шүү дээ. Тэгэл ингээл хай ингээд төрчин. Тэгтээ хизээ нэг цагт байна шүү дээ. Чи нэг хоосон хэсгээр ороод а окей. Алтан газ тийм жоохон төрчин байна. Гэхдээ би урагшилсан байна. Гэл тэгэл яваад өгөх байхгүй. Яваал. Тэр их айгүй хаанх хэстэй хаа. Тэр passion тэр ингээд progress тэгээд ингээ хий ирэхгүй баг багаар ч гэсэн урагшилж байна, хөгжиж байна. Тэр түрүүний ярьжсэн significance те бас нэг financial compensation маш чухал эсвэл толгой хөгжиж байна, нэг хөрөнгө бүрдэж байна. Тэр нь амар чухал хаа. Тэр тэд нар хангах нь бол 6-аас 12 сарын дотор ингээд нэм хийсээр гал you become passionate баха. Become passionate in something. Yeah. Тэгтээ түрүүний хэлдгээр has to be some kind of creative endeavor баха. Жон creative байх ёстой баха. Зүгээр ингээд түрүүний хэлжсэн мөнгө тоолоод passion about мөнгө тоолох шүү дээ. It's not it баху. Яг үгүй тэрийг нэг машин оролцсон шүү дээ. Зүгээр маш мөнгө тоолдог машин байгаа. Тийм биш тэр creative job байх ёстой. Creative ажил байх ёстой. Тэгэл passion өөрөө гараад ирэх хэрэг зүгээр тууштай нэг дэше явах мэдрэмж авчих юм бол creative юм хийнэ гэх юм бол яа гараад ирчих واخ. Аа. Төгсөхгүй жоохон хоошлуулаад дахиад нэг газар асуух. Тэгмүүд аа юу вэ? Одоо манай сургуулийн айгуу олон мундаг хүүхдүүд байгаа шүү дээ. 12-ийнхэн тэнцлээ, GAP-ийнхэн амир сургуулиуд тэнцлээ. Тэнгүүд тэр хүүхдүүдэд жол counseling өгөөд тэ. Ингээд эсэд нь яаж бичихээ зөвлөөд, яаж patient-ийг одоо тодорхойлоход нь бас юм тусалцаа орсон гэж би боддог байхгүй эсэн дээр тэгээд өөр сургуулиас нөгөө эсээг нь уншаад ингэж авч байгаа сургуулиуд тэр хүүхдүүдийн бас юм ийм зүйл дээр patient юм байна, ийм мундаг хүүхд юм байна гэдгийг юм харж агаад авч байгаа шүү дээ. Энэ тал дээр чи бидний та хуваалцвал ямар процесс яаж явагддсан юм бол ямар хүүхдүүд байд юм бол ямар мундаг юм patient хүүхдүүд байсан бэ? Ингээ арах болно шүү дээ. Тэр эссенууд байгаа шүү дээ. 6 асуултаа, 6 prompt бүгд зургуула айгүй адилхан байхгүй юу? Суурна. Чи өмнө юу хийж ирсэн? Тэр нэг шин challenge гарч ирсэн үү? Тэ? Challenge дээр том байх юм бол failed нь. Яаж буцаага босч ирсэн? Тэр босч ирээд давсан уу? Тэр давсныхаа дараа чи өөрийнхөө тухай ямар нэг шин ойлголттой болсон гэж асуудаг. Бүх чаленжууд яг адилхан archetypically байж тээ, хүүхний хөгжил яг тэр зачмаар явдаг. Юм оролдож үзнэ, унна, фейлтэн, гутрна, дахиад оролдож үзнэ, давна. Тэгээ чинь ойлголт юм байх юм бол өмнө би нэг чадахгүй мэн, тэгэхдээ оролдож үзье. Тэгээ даваад ясны дараа эргүүлээ харахад ямар easy байсан бэ? Тэгтээ өөрийнхөө тухайн шинэ ойлголттой болчихно шүү дээ. Одоо жишээлбэл 10 жилийн өмнө эдрээ чи тэр бүмт төрний үлгээтэй компани ингэ чадах юм уу? No. Гэтэ би орлож үзье. Одоо шүү дээ. Одоо бараг 5 тэрбум төгрөгийн үлгээтэй компаниг стартап хийсэн болохоор яа. Би бол чаддаг. I'm the investor. Би бол гарааны бизнес ингээд хийчдэг. And that's why. Тэгэхгүй. Тим ойлголттой одоо яриад шүү дээ. Is different эдрээ. Тэгээ түрүүний ингээд 10 жилийн дараагийн эдрээ ингээд яриад шүү дээ. Is different person баггүй. Хоёул ингээд яг энийг ярьсан шүү дээ. Тэрнтэй чи заавал чи яагаад уулзмаар байгаа юм? Яаж уулзах юм бэ? Яаж уулзах юм бэ гэх юм бол ингээд нүүрэн дээр унсараагаад, фильтрэгээд цаг зав ингээд золиослоораад өөрийнхөө хөгжүүлсараагаад тэр залбоотой уулздаг, тэр эдрээтэй уулздаг баггүй. So тэр process-ыг асуугаад байгаа баггүй. Тэг ингээд эргүүлээ харчих чи өөрөө ингээд 10 жилийн өмнөх залбоо ингээд төсөөлтөө. Одоо ингээд уулзсан бол Man, who are you? Гэжтэй. Who are you? Гэлэнэл. I'm a different man. That тэр 10 жилийн өмнөх золбоо is long dead баггүй. Өмнөх жилийн 10 жилийн өмнөх эдрээ тэр муу суг амьсгаа айл эдийн dead заа би ингээд хамгийн гүн нөхөн оролцоод дүүрэн шороон дээгүүр асгсан is dead баггүй. Тэрийг асуудаг. Өөрөх тухайн ямар шинэ ойлголт олсон бэ? Өмнөх юу ямар шиг байсан? Одоо ямар шиг байгаа? Тэ ийм хоёр төвч байгаа шүү дээ. Энийг яаж давсан? Тэг ин давсныхаа дараа чи өөрөө тухайн ямар шин ойлголт олсон бэ? Нүг гэгээрэлтийн процесс, хөгжлийн процесс асуудаг. Тэг тэрийг яг хийж чадсан хүн биш үү? Шал өөр хариулт өгөхгүй. Жигнэсээ хийсэн хүн. Одоо над шиг одоо нэг үгийн баялагтай. Wisdom to share. Тэ. Гэт
сонирхолтой хүмүүс ингээ үзээд байна. Контент дээр хүмүүс шеэр хийгээд байна. Гэх юм бол нь шүү дээ. People are interested баггүй. Яг тэргэн асуудаг. Тэрний оновчтой хариулт чаддаг юм бол нь шүү дээ. You get into the school баггүй. Юу гэсэн үг юм бэ гэх юм бол чи ингээ challenge-ийг авдаг. Унсан ч бос буцаага босоод ирдэг. Өөр өнцгөөс огтлж үзээд тэгээ даваа чадаад өөрийнхөө хөгжүүлчдэг шинэ хүн болдог. Жил болгон сар болгон шинэ идрээ төрөөд байгаа байхгүй. Тэрийг л хаагаад байгаа. Гэтэ амар олон хүмүүс төрдөг байхгүй шинээр. Same shit, same person all the time. Тэгээ гашхнаал 76-гийн буруунаас болж. Тэгээ Монгол төрсөн болохоор ингэж байгаа. Манай ээж ингэсэн болох ингэж байгаа. Яа тийм хүмүүс хөгжүүх байхгүй. Чи ямар шиг хүн юм бэ? Тэрнээсээ гаргаад ир шиг. Тэгээл that's the team core одоо юм асуудаг. Тэгээ тэрний хариулт чадах юм бол яа. Тэгээ team юм давсан, өөрөө дайчилсан, нүүрэн дээр зөндөө удаа унсан, тэгээ буцаага босч ирээд challenge-ийг давч чадсан хүүхдүүд биш тээ томж байгаа дүүрэн. Тэгээ зүгээр ингээд би asset counseling дээр юу асуудаг юм бэ гэх юм бол яг энэ 5-6 асуултыг маш ингээд давцаараа асуугаад нөгөө аа гэсэн биш. Аа өмнө би юм байсан байна. Аа ийм ойлголт би ингээд болцсон. А тэгээ энэ үнсгэс ингээд ярьчлаад чи яаж хурцлсан? Тэ 10 жилийн өмнөх залбаа ямар шиг байсан? Одоо яаж үнс ингээд value system тэ өөрийнхөө хардаг үнсэг ингээд зарчим чинь яаж өөрчлөгдсөн байна гэвэл асуусаар агаал аа гэл тэгэл өөрийнхөө өнөөдрийн залбаа өмнөх залбаагаа ингээд аюугаа цаасна болгочоод and that's how I changed and this is who I am гэд гарах шүү дээ. Тэгэл okay this is an interesting person характертай юм байна. Өөрчлөлт юм байна. Жил болгон шинээр төрдөг юм байна. Вау энэ хүүхдийг би авъя гэсэн одоо тэр хаа. The counseling is that баха. Нүүгээ ханаас ирж байгаа юм бэ? Хаш явах гээд байгаа юм бэ? Дундуура чи яаж өөрчлөсөн мэйг асуугаал. Асуусараагаал хүүхдүүд хариулсараагаал тэгэл нэг өөрөөх тухай тэр нөө юу ахгүй. Эмгтээчүүд хамгийн гол нь. Эмгтээчүүд бас тэр нөө self reflection гэсэн байгаа шүү дээ. Counseling яг юу юм бэ гэх юм бол ингээ толшиг юм баггүй. Тэг яс. А зулбат хий яс. Тэг 10 жил юм ямар шүү. Анхудаа оролцож үзсэн яс юм бэ. Яг ингээ тэр миний өөдөөс сууж байгаа хүүхдээр үнслээд би ин асуулт асууж байгаа байхгүй. Гэхдээ шүү дээ. А 25 настай 30 настай би одоо идрээ өөрөө би өөрөөсөө тэрийг асуугаад байгаа байхгүй. Яагаад фейлдэж байна? Одоо яах хэв юм бэ? Тэр нөгөө тэр ability биш дээ to talk to yourself өөртөө ярих чадвар нь шүү дээ. Залуу насндаа хүүхдэд байхгүй байхгүй. Хамгийн гол нь эрэгтэйчүүд эрэгтэй хүүхдийн brain шүү дээ. Тэр хэн 24% төл бүрэн хөгжсөн байдаг байхгүй. Тэр хүртэл байж тээ. Sorry guys. Би өөрөө тийм байсан. 10 нас, 19 настай идэрэж шүү дээ. Мэн багы сармагчин шүү гэсэн байхгүй. Зүгээр л intelligent. Гэхдээ өөрөө self reflection хийж чадахгүй. Өөрийнхөө тухай чи ингэж хөгжсөн байж тээ. Чи өөрийнхөө тухай ийм ойлголттой болцсон байж тээ гэдээ тэр ингээд ухаарч чадахгүй байдаг байхгүй. Залуу хүмүүс. Тэгэл counseling helps with that. Тэг. Аа. Тийм уу, counseling тийм хүчтэй. Гэхдээ counseling амар time consuming ихтэй мөн томоочгийн хамгийн үнсэнтэй үйлчлэл төр баха. Тийм үү, тий. Зяат за энд хүрээд өнөөдрийнхөө talk show-га бүдрээ энд хүрээд өндөрлөе. Асуулт асуусан бүх хүмүүстээ баярлаа. Урилга хүлээн авч ирж ярилцсан эдрээдээ маш их баярлаа. Хамтдаа хүчрэхчийн үрэтэй томоочин ток шоу маань энэ төрөд өндөрлж байна. Баяртай хүмүүсээ. Бай бай. Зяа.